Налахан иргэд дүүрэг статустаа хэвээр навж үлдэхгүй эсвэл хотуулгаж хөвжүүлэхгүй гэсэн сонголтын өмнө ирлээ. За одоогийн байдлаар нийслэл 11 цаг болсон байгаа. За саналийн хувь бол 5 гаруй хувьтай явж байна гэсэн нэгдсэн мэдээллийг өгж байна. Санал хураалт өнөө хоёрын 9 цаг дуусна. За тэгээд нэгдсэн дүн маргааш өглөө тодорхой болно. За тэгээд нийслэлийн гаслагдсан дүүрэг болох налах, за дүүрэг хэвээрээ үлдэхгүй хотуулах уу гэдэг санал асуулга ийхүү үргэлжилж байна. Одоо тэнд налах дүүргийн тухай тоо баримт мэдээллийг хүргэе. 2013 оны байдлаар налах дүүргийн нийслэлийн нийт хүн амын 2.7% буюу 9294 өрхийн 33234 хүн орчин сууж байгаа. Амбулийн дундаж 3.6, ердийн өсөлт 1.9%, гаднаас буюу хөдөө орон нутгаас шилжиж ирж байгаа механик өсөлт 1.5% та байна. Нийслэлд жилд 5 тэрбум орчим төгрөгийн татврыг төлдөг. Үүнийхээ 3 тэрбум төгрөгийг дүүргийн статусын ходоор нийслэлээс авдаг баг жишээтэй. Тэгэхээр өөрөө бие даасан хот болчихвол эдийн засаг болоод иргэдийн амьдрал дээшлэх гэсэн үндсэн гол зорилгоноор хот болгох тухай асуудал яригдж байна. 2012 оны байдлаар байна шүү дээ. Нэгдсэн үндэсний байгууллагын тооцоогоор ядуурлын төвшин 46.6% болж ирсэн юм аа. Энэ бол маш хүнд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг өөрчлөх одоо нэг гарц надаа хот болж бие даач хөвч энд гарц гэж ойлгож байгаа шүү дээ. Бүх нүүрсээ, бүх эрчим хүчээ, бүх хөдлөмрөө нийслэлтэд өгчөөд ингээд 100 жил болж яах гэдэг бол дахрамсалтай. Тэгэхээр би шинчил гэж ойлгож байгаа. Тэгээ эн чинь бол хэлбэр газар таа байна. Хэлбэр газрынхаа төлбөрийг өөрөөсөө аваад. Хотынхаа төлбөрийг өөрөөсөө аваад. Хотынхаа өвсөн бодлого өөрөөсөө тодорхойлно. Бид нар бол мэдээж хэрэгтэй бас нийслэлийн зүгээс, дүүргийн зүгээс дэмжлэг үзүүлнэ шүү дээ. Тийм учраас энэ дээр бол нөхцөл болцоо улам сайжрах гэж байна. Налахын нийт төрхийн 15% нь өргөтлөхоос эмгтээчүүдийн нуруун дээр явж байна. Хэдийгээр уул уурхаан хаагдсан ч айл өрхийн гол амжиргааны их үсвэр байсаар байгаа юм. Дүүргийн төв орчимд барилгын материалын үйлдвэрлэл явагдаж 20-д аж ахуй нэгж байдаг. За энэ хоёр үйл ажиллагаа нь удирдлын чанартай бөгөөд тус дүүргийн голлох ажлын байр болдог. 2012 оны байдлаар дүүргийн хэмжээнд 11578 хүн ажил эрхэлдэг бол үүний 50% буюу 5803 нь эмгтээчүүд байгаа юм. Ядуурлын төвшинч маш өндөр 46.6%-тэй гарсан байдаг. Ажилгүйдл багасч иргэдийн амьдрал сайжирна гэсэн сайхан итгэлтэйгээр иргэд санал асуулгад маш идэвхтэй оролцож байла. Одоо ерөнхийдөө одоо татвар төрөөсөө Улаанбаатар хотод өгдөг юм байсан. Одоо татвар төрөөсөө өөр сайн цуглуулж явуул хот маань өөрөө хөрөнгө чинээтэй одоо цаашдаа хөгжих ийм ирээдүй байгаа гэж ингэж үзэж байна. Тэгвэл ер нь бол дэмжиж байгаа. Хот олон эд чи угаасаа арт иргэдийн амьдрал гэсэн бас тэр хэмжээгээрээ дээшлэх хаал гэж бодож байгаа шүү дээ. Гуучин бас налах дүүрэн маань налах хот нэртэй байсан. Тэгэл одоо яхав тий ардчлалын шугамар янз янзын байдлаар одоо дүүрэг болсон л ахав да тэр одоо нарийн юм сайн мэдэхгүй. Гэтэл налах хот болно гэд болох баяртай байгаа. Энийг бол маш их баяртайгаар дэмжиж байна. Ягаад гэвэл налах маань Улаанбаатар хотоос бас нэлээдгүй зайтай байдаг. Гэхдээ бид нар бага багта бид нар налахаа хот гэж яддаг гэсэн. Тийм учраас өнөөдөр одоо хотын статустаа болох гэж байгаад маш их баяртай байна. Төлөвлөсөн ясвар бол барилгын материалын аж үйлдвэрийн парк, барилгын материалын худалдааны төв байгуулах болоод Улаанбаатар тээвэр логистикийн төвийг ойрын жилүүдэд байгуулах томоохон зорилтыг тавьсан байгаа. 2030 он гэхэд налахын хүн амын тоо 65,000 орчим болно гэж төлөвлөсөн байгаа. За санал хураалтын эцсийн дүн мэдээ маргааш өглөө буюу энэ сарын 22-ны өглөө нийт цацагдах юм аа.